За энэ цаг Ром 12 дугаар бүлэг 3-аас 8 хүртэл хамт харцгаая. Эндээс эзэн бидэнд өгч байгаа нэгүслийн үгийг хамт сонсхийг хүсэж байна. Ром 12 дугаар бүлэг дээр аврагдсан итгэгчид хэрхэн амьдрах хэрэгтэй вэ? Гэр бүл дотор, чуулган дотор, мөн нийгэм дотор, ажлын газар дээр хэрхэн амьдрах хэрэгтэй вэ тухай ярьж байгаа. Эхлээд 1-ээс 12 хүртэл бид хамт сурсан байгаа. Би бурхантай ямархуу харилцаатай байх хэрэгтэй вэ? Бидний бүх амьдралыг арын тахил болгон эзэнд өргөх хэрэгтэй гэж хэлсэн байна. Дараа 3-аас 8 хүртэл за өнөөдөр хамт сурах гэж байгаа хэсэг юм. Ах дүү нар хоорондоо харилцаа ямар байх хэрэгтэй вэ? Есүс Христийн чуулганы мөн гэр бүлийн гишүүн болсон бид хэрхэн харилцах хэрэгтэй вэ? Тухай ярьж байгаа. Бардан байж болохгүй, өөрийгөө голооч хэрэггүй, ажлаагаараа үйлчлэлээрээ үйлчлэх хэрэгтэй. Эзэн надад өгсөн тэр ажлаа хийгээд үйлчлэх юм бодно гэж хэлсэн байна. Хитрхи бардан байж болохгүй, хитрхи байж болохгүй гэж хэлж байна. За дараа дэлгэрэнгүй хамт сурч үзье. За дараа 9-с 13 хүртэл хорши хүмүүстэй хэрхэн амьдрах хэрэгтэй вэ? Бие биенийг хайрлан, үйлчлэн амьдрах хэрэгтэй гэж хэлдэг. Дараа 14-с 16 унших юм бол хамт амьдрсахдаа харилцааны асуудал гарвал яах вэ? Энэ асуудлыг хэрхэн шийдэх юм бэ? Ерөөх сэтгэлээрээ шийдээрэй. Ерөөх сэтгэлээрээ амьдраарэ гэд хэлж байна. За өнөөдөр 3-аас 8 хүртэл хамт харъя. Бид гэр бүл дотор, чуулган дотор хамт олон эсвэл ажлын нэг компани дотор амьдардаг, ажилладаг. Тийм болохоор хамт олон гэх юм бол би гэд хэлэх болно. 3-аас 5 хүртэлж Паул багш маань ингэж хэлсэн байгаа. Учир нь надад өгдсөн нэгүслээрээ би та нарын дунд бой хүн бүрд хийдэ. Өөрийнхөө талаараа бодох ёстойгоос илүү дээгүр бүх бод. Харин бурханы хүн бүрд нэгдүүлсэн нэгүслийн хэмжээний дагуу эрүүл ухаанаараа бод. Нэг бид олон эртэн байдгийн адил мөн эртэнд ижил үйл ажиллагаа байдаггүй адил бид олоола Христ дотор нэг бий болоо. Харин хүн бүрд нэг нэгэндээ эртэн юмаа гэж хэлсэн. Бид Есүс Христ дотор нэг бий юмаа гэж хэлсэн. Мөн хүн бүр нэг нэгэндээ эртэн юмаа гэж хэлсэн. Нэг биеийг биелүүлдэг нэгэн эртэн гэсэн үг шүү дээ. Тийм учраас эргэтэн хоорондоо би илүү өндөр, би илүү чухал гэд ярьж чадахгүй шүү дээ. Нүд нь чихээс илүү чухал байгаа юм үгүй шүү дээ. Чих чи чухал, нүд чи чухал. Хийж байгаа ажиллагаа маань арай өөр юм аа. Тийм учраас бие биенийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Ердөө бид нар бол ажиллагаагаа үйлчлэлээрээ ажилладаг. Тийм учраас бурханаас нэгдүүлсэн биелгүүдийн тухай бид чөп бодолтой байх хэрэгтэй. Өнөөдөр Библиэлд Илж Паул багш хэлж байгаа шиг өөрийнхөө талаараа бодох ёстойгоос илүү дээгүр бүх бод гэж хэлсэн байна. Буруу бодож болохгүй гэсэн үг шүү дээ. Бурхан хүн бүрд өгсөн итгэлийн дагуу мэрэгэн хуанаараа бодох хэрэгтэй гэсэн үг юм. Дахин хэлбэл өөрийн бээр суурийг сэн анзаарах хэрэгтэй. Өөрийн бээр суурийг сэн хатгалах хэрэгтэй гэсэн үг юм. Эзэн надад өгсөн зүйлээсээ хитрхи байж болохгүй гэсэн үг. Хитрхи явж болохгүй, хитрхи бодож болохгүй, бардан байж болохгүй, харьцуулан харж болохгүй, сүүмжилж болохгүй, буруудгаж болохгүй гэсэн үг шүү дээ. Сатаныг харах юм бол жишээ авах болно. Ер нь Сатан хэн байсан бэ? Лүчиэл гэдэг маш үжисгэлэнтэй тэнгэр элчин дараака байсан. Эзний магтдаг хүн байсан байгаахгүй юу? Лүчиэл. Харин маш үжисгэлэнтэй байсан болохоор нэгэн цаг бардан болсон байна. Бардан болоод Люцифер дахин хэлбэл Сатан болсон шүү дээ. Бид хуучин гэрээ, шин гэрээ унших юм бол өөрийн бээр суурийг алдсан хүмүүсийг олж авах боломжтой юм. Тойлог номдэр унших юм бол гураачуудын маань арын майхан дотор маш чухал юмнуудыг хариуцлагдаг хүн байсан байгаахгүй юу? Харины хангалуун биш байсан. Тэндэр бол тахилч ажил хиймээр байсан болохоор Мосегийн бурханы өмнө эсрэг бослог гаргасан шүү дээ. За Мириам Аарончийн атлан эзэн Мосег уудлагдагчаараа сонгосон.
Мосийн нэгэн цаг алдаа хийсэн тэр үед Мириам шууд эсрэг хандсан шүү дээ. Чи удирдах байж яагаад ингэж хандсан бэ? За би чамаас илүү сайн удирдагчийг болох hodно гэд Мириам Аарон Мосегийн эсрэг Бурханы эсрэг бослог гаргасан болохоор Мириам уяман өвчтэй болсон шүү дээ. Би Бурханаас авсан им ичж дотор амьдрах хэрэгтэй юм. Тийм болохоор Бурхан дотор надад нөгдүүлсэн бээр суурийг мэдж авах нь маш чухал юм. Бурхан хүн бүрд өөр билгүүдийг өгсөн байна. Бүгдээрээ өөр туг тусдаа эрдэнүүд шүү дээ. Гэхдээ бид олоолаа байсан ч гэсэн Есүс дотор нэг бие юм. Тийм учраас бид нэг биеийг тогтоохын тулд хийцэх хэрэгтэй юм. Тэгэхин тулд бид яах хэрэгтэй вэ? Бардаан байж болохгүй. Хоёрдугаарт нь бие биенийг хүндэтгэх ёстой юм. Далаанд зүйлийн үгийг бид мэдж байгаа шүү дээ. Хүн болгон өөр талаанд авдаг. Эзэн өөр талаанд өгдөг юм. Тэгэд өөрийгөө голгочих хэрэггүй, бардаан болгочих хэрэггүй. Надад нөгдүүлсэн зүйлийн дагуу итгэмжтэй таалрахах сэтгэлээрээ үйлчлэх юм болно. Би бол би шүү дээ. Та бол та байгаа байхгүй. Бид нар бол жаахан ялгаатай. Харин чи надаас илүү өндөр, том, тийм юм байхгүй. Бид Есүсээр бүгдээрээ эрдэнүүд юм. Есүс гэсэн нэг биеийг бий болгодог эрдэнүүд шүү дээ. Тийм учраас харьцуулан боддог, шүүмжилдэг, буруудагдаг, бардам ханддаг, голдог ийм бүх зүйл маань тэнэг ажил болох болно. Тэгэд Есүс гэсэн биеийг бүрдүүлэхийн тулд бид яах хэрэгтэй вэ? Бие биенд үйлчлэх сэтгэл маш чухал юм. Бие биенд туслах сэтгэл маш чухал шүү дээ. Бие биенд дэмжлэх үйлчлэх сэтгэл маш чухал юм. Хувиа хийцэх бодол санаа маань маш аюултай. Жишээлх нь бол айлын хамгийн бага хүүхэд эцэг эхээс хамаг их хайрыг авсан хүүхэд хувьд зөвхөн өөрийгөө ил боддог хүмүүс байгаа. Шунагтай хүмүүс байгаа байхгүй юу? Тэр хүн маань тасгалжуулах хэрэгтэй юм. Тэр хүн маань ерөөсөө бусдын хүмүүсийн тухай боддоггүй. Нэг хүн ингэж хэлсэн гэнэ, нэг пастор ээжинд 2 хөх байна. Ягаад 2 хөх байгаа вэ гэхээр нэг нь ээж нь нөгөө сүү уух зорилгоор, нөгөөт нь сүү уунгаа би тоглох зорилгоор ээж надад 2 өгсөн гэд тийм үжил бодолтой гинэ. За бид яах хэрэгтэй вэ? Хувиа хийцэх сэтгэлээ хаяах хэрэгтэй. Бусдад үйлчлэх, бусдад туслах тийм сэтгэл бидэнд хэрэгтэй юм. За тийм болохоор эзэн танд нөгдүүлсэн бэлгийг олж мөн бээр суурийг олох нь маш чухал юм. Мөн авсан тэр бэлгүүдийг сайн ашиглан эзнийг алдаршуулан чуулганыг босгох ажил хийх хэрэгтэй юм. Хэрвээ атарх юм бол за би ч гэсэн магтаалч болмоор байна шүү дээ. Би ч гэсэн иш үжүүлэгч болмоор байна шүү дээ гэд атарханга нөгөө хүн хийж байгаа зүйлийг дагаад хийх юм бол тэр хүн үнээр ичгүүр тулгарх болно. Хэрвээ надад эзэн өгөөгүй байж би чунадлаас болоод атархсан болохоор тэрийг дагаад хийх юм бол бид үнээр хэцүү зүйл тулгарх болно. Тэгээд Элч Паул багш маань өнөөдөр тодорхой хэлсэн байгаа. Хэрвээ иш үжүүл бол энэ нь тэр хүний итгэлийн дагуу ажээ гэж хэлсэн байна. Итгэлийн дагуу хийгэрээ гэж хэлсэн. Том иш үжүүлэг шиг зүчгэлэн хутлаа иш үжүүлж болохгүй гэсэн үг. Ариун сүнс надад өгсөн тэр итгэлийн дагуу, сэтгэлийн дагуу, харуулсан зүйлийн дагуу иш үжүүлэх хэрэгтэй. Хитрхи буруу иш үжүүлж болохгүй гэсэн үг. Бусд хүний үгийг хамаагүй дамжуулж болохгүй гэсэн үг юм. Хэрвээ өөр хүн хэлсэн үг байх юм бол тэр үгэнд миний итгэл нийлэхгүй юм бол, миний итгэл тэр хэлсэн иш үжүүлэлтэнд нийцэхгүй юм бол бид ярих ёсгүй гэсэн үг юм. Нөгөө хүн ингэж хэлсэн, хэрвээ миний итгэл нийцэх юм бол тэрийг ярьж болно гэсэн үг шүү дээ. Ерөөсөн миний итгэл байхгүй мөрөдлөө байгаа юм шиг хутлаа нөгөө үнийг дамжуулж болохгүй гэсэн үг юм. Энэ нь хуурамч иш үжүүлдэг гэсэн үг. Ойлгож байна. Хоёрдугаарт нь хэрвээ үйлчлэл бол тэр хүн үйлчлэлээрээ үйлчлэх түн гэж хэлсэн байна. Дөрвөлд үйлчлэх сэтгэлтэй байсан. Гэхдээ үйлчлэнгээ үйлчлүүлэх сэтгэлтэй болж байгаа хүн байгаа байхгүй. Үйлчлэнгээ энүүгээрээ дамжуулах хүлээн зөвшөөрөх хүсэлтэй.
Хүмүүсээ удирдагчаа би үйлчилж байгаа шүү. Намайг мэдж яваарэ гэсэн тийм бодол санаа маань буруу гэсэн үг юм. Хэрвээ үйлчлэл бол тэр хүн үйлчлээрэ гэж хэлсэн. Үйлчлэлээ хийгэрэ гэж хэлсэн байна. Энийг үйлчлэнгээ нөгөө хүнээсээ ямар нэгэн харьяа, ямар нэгэн зүйлийг авахыг битгий найдаарэ. Мөн үйлчлэнгээ за би чамд үйлчлсэн юм чинь надад үйлчлээрэ гэд ярьж болохгүй гэсэн үг юм. Ердөө үйлчлэл бол үйлчлэлээ хийгэрэ гэж хэлсэн. Дараа сургаач байгаа бол сургаалаа номлоорэ гэж хэлсэн. Бид ерөн хийж байгаа алдаа буруу маань юу вэ гэхээр сургаач нөгөө хүнийг өөрчлөхийн тулд хичээдэг. Нөгөө хүнийг өөрчлөх ажил маань хийн хийж байгаа вүлээ? Арын сүнс бурхан хийж байгаа юм. Бидэнд хийх үүрэг маань ердөө сургах зүйл шүү дээ. Тэр хүний амьдрал өөрчлөх гаймшигт зүйл маань зөвхөн эзэн бурхан хийдэг. Тэгэхгүйгээрээ тэр хүнийг өөрчлөхийн тулд би дахин сургах юм бол миний сургаал маань зүгээр үгдлэх зүйл болох болно. Тийм учраас харилцаа хүртэл айвдрах боломжтой шүү дээ. Бид нар бол зүгээр итгэлээрээ сургах юм бол болно. Бид ердөө сайн мэрэ тараах юм бол болно. Түүнийг бусгах, түүнийг ургуулах ажил маань хийн хийж байгаа билээ? Эзэн хийх болно. Дараа ядгадаг хүн бол ядгах гэж хэлсэн байна. Ядгах ажил маань ядгах ажлаараа дуусаарэ гэсэн үг. Ядгаж байхдаа сургаач болохгүй гэсэн үг. Дөрөвлөө ядгаж байна, урамшуулж байна. Харин дараа сургаач эхэлдэг. Тэгэх юм бол нөгөө хүн маань гомдон шүү дээ. Нөгөө хүнтэй хэрэгтэй зүйл маань ердөө урам. Тийм болохоор ядгах зүйл маань ядгах зүйлээрээ дуусгах хэрэгтэй. Нөхөр ихнэр хоорондоо ийм зүйл их гардаг. Миний хувьд чи ийм алдаа зөндөө хийсэн. Ядгаж байна. Харин дараа ингээ хэрэгтэй байсан шүү дээ. Гэт сургах юм бол ихнэрийн зүрх сэтгэл маань маш төвхтэй болно. Тэгэх юм бол харилцаа эвдэрнэ шүү дээ. Тэгэх юм бол тэр шин нам унтаж чадахгүй. Магтгүй маргааш өглөөний цай хүртэл байхгүй болох боломжтой шүү дээ. Ухаантай байх хэрэгтэй. Ядгадаг хүн бол ядгах гэж хэлсэн. За дараа өөж байгаа бол чин сэтгэлээрээ өгөөрэй гэж хэлсэн байна. Өгөхдөө нөгөө хүнийг шүүж болохгүй. Жишээ нь за энийг өгөх юм бол энэ амьтхан маань энэ мөнгөөрөө дахиад архи авч ууж магтахгүй гэж шүүх ийм бодол санаа бийж болохгүй. Шүүх ажил маань зөвхөн эзэн бурхан хийж байгаа ажил байгаа байхгүй юу? Тийм болохоор бид нар энгийн бодол санаагаараа итгэмжтэйгээрээ туслах хэрэгтэй. Өгөх хэрэгтэй. Энийг өгөнгөө тэр хүнийг өөрчлөх зорилготой байж болохгүй. Энийг өгөнгөө чи миний талд өрөөрэй гэсэн сэтгэлтэй байж болохгүй. Өгөхдөө зүгээр өгөх хэрэгтэй. Дараа тэргүүлж байгаа бол хичээл зүтгэлээрэ гэж хэлсэн байна. За тэргүүлж байгаа хүмүүс маань маш чухал хүмүүс бөгөөд аюултай хүмүүс юм а. Яг гэвэл тэргүүлж байгаа хүн өөрөө хийдэггүй зүгээр хилд яриагаараа тэргүүлж байгаа хүмүүс их байг учраас. Зөвхөн өөрийн хуруу гараа хүмүүсийг заграх хүмүүс их байг учраас. Тийм учраас тэргүүлж байгаа хүмүүс маань хинээч илүү үлгэрийн жишээ харуулж чадах хэрэгтэй. Маш итгэмжтэй байх хэрэгтэй, тууштай ажилласаг байх хэрэгтэй юм. Миний доор байгаа хүмүүсийн төлөө байнга жууждан залбирах сэтгэлээрээ тэрийг халамжлахын тулд илүү итгэмжтэй тэргүүдэх хэрэгтэй гэсэн үг юм. Хамт алах хэрэгтэй. Хамт хөдөлгөх хэрэгтэй. Хамт үлгэр жишээ харуулan явах хэрэгтэй гэсэн үг юм. За дараа Илч Паул багш маань өршөөл үзүүлэх байгаа бол баяртайгаараа хийх түн гэж хэлсэн байна. За өршөөлийг үзүүлэх зүйл маань баяр хөөртэй зүйл. Баяртайгаараа хийх түн гэж хэлсэн байна. Заримдаа өршөөлийг үзүүлж байхдаа нөгөө хүн сони хандлагаараа хүлээж авдаг. Авах ёстой юм авч байгаа юм шиг ханддаг. Ерөөсө таалархал илэрхийлдэггүй тойлтол ямар сэтгэл төрж байгаа вэ? Өршөөл үзүүлэх яах юм бэ гэсэн эргэлзээ төрдөг. За тэр үед мэдээж уур хурж байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдөр Библи бол юг илчилж байгаа юм бэ? Өршөөл үзүүлж байгаа бол баяртайгаараа хийх түн гэж хэлсэн. За энэ нь маш хэрэгтэй зүйл байна тийм ээ. За баяртайгаар өршөөлийг үзүүлэх болдог. Түгээрэл тэрийг эрхээ үзэж байна.
Өнөөдөр ах トゥ нар харилцаа ямар хүү байх хэрэгтэй юм бэ? Тухай сурсан. Бид нар бол Есүс Христийн бие гэж хэлсэн. Би ганц нэг эргэтэн гэж хэлсэн. Эрдэнүүд бие биенд туслах хэрэгтэй. Нүд, чихэнд, чих, хамар гарах хувьд хамтдаа ажилладаг. Бид хамтдаа ажиллах хэрэгтэй. Өөрийн бурханаас дуугдсан бээр суурийг алдаж болохгүй гэсэн. Жишээ нь бол хамаар нь үнэрлэх хэрэгтэй байж, за би хармаар байна гэх юм бол юу болж байгаа юм бэ? Өн марган болж байгаа шүү дээ. Энэ тэнэг зүйл болж байгаа юм аа. Бусдыг адарах чи хэрэггүй. Бусдыг дагаад хийсч хэрэггүй. Би бол би шүү дээ. Хамар бол хамар байхгүй. Нүд бол нүд байгаа. Тийм учраас бурханаас авсан бээр суурийг сайн хадгалах хэрэгтэй. Бат жогсох хэрэгтэй. Өөр тийшээ явж болохгүй. Хүмүүст найдаж амьдрах болохгүй. Бурханд найдаж, бурханд итгэж, бие биенд туслан, бие биенийг хайрлан, дэмжлэг үжүүлэн бид явах юм бол батна. Таны амьдрал дээрээ энэ гайхамшигтэй ерөөл байх болтугай.